Канад гэдэг бол бараг л Америк гэсэн үг. Мэдээж бас бүх зүйл нь ондоо. Канад гэж ямар улс вэ гэдгийг ярихаас өмнө жоохон бас төвхөн орсон дээр. Надад сонирхолтой санагдсан. 15 дахь зуунд Англи, Францчууд хойд Америк гэдэг зүйлийг олж нэгэд 18 дахь зуунд 7 жил байлцсны эцэст одоо англичууд ялаад одоо үлдсэн францчуудыг Кубек гэдэг мужид одоо тэр францчуудыг амдруулад тэг ингээ 1867 онд Канад гэдэг улс 1867 онд өөрийн гэсэн одоо ийм бидас улс болжээ. 1867 он гэдэг бол маш толгой одоо Канад гэдэг улс зөвхөн 156 жил машин тогтнож байгаа гэсэн үг байхгүй юу? За тэгээ Канад гэдэг улс түүхээс болоод Франц, Англи гэсэн хоёр аль ёсны хэлтэй. Бүх зүйл нь Франц болон Англи хэл дээр давхар бичигддэг гэсэн үг. Бүх зүйл нь гэдэг дээр надад итгэхэрэг. Бүх зүйл нь дээр. Газар зүүн байрлалаар болохоор Канад улс дэлхийд хоёр дахь оролцсон бичигддэг. Нэгдүгт нь Орос, хоёр дахьт нь Канад. Гурав дахьт нь Хятад. Тэгээд хэлж байгаа улс нь маш цөөхөн. Өмнөд хэсэг болон баруун хэсгээр одоо Канад, Америктай хэлж байгаа. Тэгээд нэг хойд хэсгээр нэг Гринланд буюу одоо Дани хаваанд тустай хэлж байгаа. Тэгтээ тэр маш их хэсэг. Зүүн хязгаартаа Атлантын далай, баруун хязгаартаа Номхон далай, хойд талаараа одоо Умард мөсөн далайгаар ингээ бүрхэгдсэн тийм юм далайд амар гарцтай улс. Тэг Канадын хүн ам нь болохоор 38 сая буюу Монголыг батлах юм бол одоо 10-11 дахин их хүмүүстэй гэсэн үг. Газар нутг нь болох юм бол Монголыг батлах юм бол 6 дахин. Канадын улс төрийн байдал нь гэх юм бол парламентын засаглалтай. Тэгээд ардчлан үндсэн хуультай. Тэгээд хаант засаглалтай улс. Хаант засаглалтай буюу одоо төрийн тэргүүн нь хин юм бэ гэхээр мэдээж түүхэнд англичууд ялчсан юм чинь. Төрийн тэргүүн нь Английн хатанхаа эсвэл хаан болно гэсэн үг автоматар. Одоо 2023 оны 1 сарын байдлаар бол Elizabeth II-ийн том хүү Charles болсон. Charles III буюу 3 дугаар Charles. Засгийн газрын тэргүүн буюу одоо ерөнхий сайд нь болохоор Justin Trudeau гэдэг хүн байгаа. Гэхдээ би нэг юм сонссон нь болохоор Английн тэр хатанхаа эсвэл хаан нь болохоор Канадын одоо тийм засгийн газрынх нь юм хүмүүнд нэг оролцдоггүй гэсэн. Тэгтээ мэдээж татвар авч байгаа. Канад улсын орлогыг бүрдүүлж байгаа хамгийн том одоо зүйлүүд бол экспорт, импорт. Экспорт, импортоос олдог орлого нь улсынхаа орлогын одоо 1/3-ийг бүрдүүлдэг гэсэн. Тэгээ Канадын орлогыг бүрдүүлж байгаа томоохон одоо хүчин зүйлүүд нь болохоор маш их уул уурхай. Тэгээд үл хөдлөх хөрөнгө, тэгээд дээрэс нь үйлдвэрлэл, янз бүрийн үйлдвэрлэл. Канадтх монголчуудын талаар яриа. Тэгэхээр хичнээн их монголчууд Канадад байдгийг би мэдэхгүй байна. Ямар ч тач Америкт байгаа монголчуудаас хамаагүй баг. Гэхдээ Италид байгаа монголчуудаас хамаагүй их. Канадад цагаачлахад тийм амар юм бол ягаад Америкаас тийм бага хүмүүс байгаад байгаа бэ гэж бодож магадгүй. Гэхдээ миний бодлоор шалтгаан нь болохоор Канадад ирээд харлаад амьдрна гэдэг бол бүтггүй мөр. Бичиг баримтгүй хүн энд оршин суугаад ажиллаад амьдраад авчих ямар ч боломж байхгүй. Тэгэхээр Канадад миний харж байгаагаар болохоор оюутнууд эсвэл мэрэгчлээ хүмүүс ирээд зүгээр ингээл хичээлээ хийгээд эсвэл ажлаа хийгээд байдаг. Тэгээд мэрэгчлэрээ бол мэрэглэрээ босоод юул гэж хэдэг гэж харсан. Ажилч амьдрахаар Канад руу ирэхдээ яаж ингээд бичиг баримттай ирэх ингээд яар цагаарлах талаар нэг айгүй гоё юм олж мэдсэн. Тэр нь болохоор Express Entry гэдэг нэртэй. Хэрвээ одоо тухайн хүн англи хэлтэй ажлын туршлагатай байх юм бол Канадын ногоон карт буюу одоо оршин суух үнэмлэхийг Монголдо байх хугацаанд аваад тэгээд наашаа ирээд ажилч амьдрах боломжтой юм билэ. Гэхдээ энэ талаар миний мэдлэг маш дутмаг учраас би зүгээр тэр програмын линкийг нь доор бичээд үлдээ. Та нар өөрсдөө ороод судлаад яарэ гэж хүсэж байна. Тэгээд Канадын талаар ярих жижиг мэдээлэл маань энэ төрөө дуусчихъя. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.